За сайн байцгаана уу? Манай гүнзгий шатны суралцагчдаа энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд өнөөдөр одоо ингээд 3 дахь 7 хоногийнхоо ерөөхдөө бол практик хичээлийг те сая өнгөрсөн 7 хоногудад өнгөрсөн 2-7 хоногт бол онлайн хичээлүүд заасан. Тэгээд энэ 7 хоногоос ерөөхдөө бол тэр заасан хичээлээ практик дээр те юун дээр чарт дээр бол хийхэд ямар хөө ах вэ? Яаж хийх вэ гэдэг ерөөхдөө нь бол жишээтэй тайлбарлаад явъя гэж бодож байна. За тэгээд хичээлээ эхлэхээс өмнө бол та бүхэнд бас нэг мэдээлэл тийм үү те. Одоо ерөөхдөө бол дараа сарын 7 сарын 1-ээс эхлэхтэй ерөөхдөө бол энэ сардаа сураад явсан гүнзгий их маань одоо яаж сурвал зүгээр юм гэсэн одоо мэдээлэл хэлбэр юм хэлье гэж бодож байна. Тэгээд өчигдөр бол бас юуны сургалт одоо цаашаа үргэлжлээд сурах юм болов яах юм бол гэдээ бас хүмүүс сууж байна. Тэгээд ер нь бол гүнзгийгийн хичээл бол ингээд онлайн бол ингээд явчихж байгаа. За тэгээд практикийн бол нэлээ их байгаа. Тэгээд яг энэ сартаас орчоо тэгээд цаашгаа гүнзгий шатнаас өргөжлүүлээ суралцъя гэж байгаа хүмүүс бол дараа сартаа орж ирээ суралцаж болно. Тэгээд дараа сард нь бол бас нэмэлтээртэй баахан практик хичээлүүд бол цаагтаад явна. За тэгээд үргэлжлүүлэлт суралцж байгаа хүмүүс бол ерөөхдөө бол хөнгөлөлтөй суралцсан. За тэгээд яаж суралцах вэ гэхээр сургалтын ерөнхий төлбөртэй бүтэн төлбөр нь бол 150,000 төгрөг гэж байгаа. За тэгээд үргэлжлүүлэн суралцж байгаа хүмүүстэй одоо 50,000 төгрөгийн хөнгөлөлт үзүүлээд 100,000 төгрөгийн төлбөртэйгээр бол эх сараас ерөнхийдөө суралцаад явж болно. За тийм байна. Тэгээд яг өнгөрсөн сард нөгөө бүртгэл маань 45,000 төгрөгөөр бүртгэсэн. Тэр маань яасан бэ гэхээр 150,000 төгрөгнөөс 70% хямдрал зарлаад тий. Дөнгөж эхэлж байгаа сургалт учраас тэгээд хүмүүстээ бас хүртээмжтэй байх үднэс гэж яасан байгаа шүү. Тэрийг тэгээд та бүхэн яваарай. За тэгээд бүртгүүлээд явах гэж байгаа хүмүүс нь тэгээд өмнөх нөгөө 45,000 яаж бүртгүүлсэн тэрнтэйгээ адилхан пэйж хуудасныгаа чатаар орж ирээд тэр нөгөө данс руугаа дансаараа өмнө нь явуулсан дансаараа 100,000 төгрөг шилжүүлсэн баримтаа пэйж хуудасны маань чатаар явуулаад за тэгээд дараа сард суралцах эрх авах байгаа шүү. За тийм ээ. Тэгээд энэ 7 хоногт ерөөхдөө бол практикийн хичээл явагдана. За тэгээд практикийн хичээл маань яагаад явагдаж байгаа вэ гэхээр одоо энэ жишээл слайд дээр бичсэн байна тийм. Энэхүү практик хичээлээр өмнө заасан онлайн аргачлалууд, техникүүдийг бодит чарт дээр нөхцөл байдалд тулгуурлан заах юм гэдэг чинь. Тэгээд нэмэлтээр ингэж зааснаар тухайн агшинд өөрсдийн сэтгэл зүй болон бусад трейдеруудын сэтгэл зүйг давхар анхаарч ойлгоход тустай юм байна. За тэгээд нөгөө нэг шингэн төлөв ингэж ярьсан. За тэгээд тэрнийг бол яг за мэдэж авчаад за тэгээд чарт дээр аргачлалууд дээр гаргаж ирээд харахад бас арай тий ондоо хэлбэрээр ч юм уу тий ойлгохгүй нөхцөл байдал үүсдэг учраас ингээд кейс стади тэгээд маш олон янзын хэлбэртэй нөхцөл байдал үүсдэг учраас тэрүүнийг нь бас давхар тайлбарлаад игэл арай илүү дээр юм болов гэж бодоод тиймэрхүү үднэс бол ингээд практикийн хичээлийг бол оруулж байгаа шүү. За тийм байна. За тэгээд иймэрхүү байдлаар одоо юу гэдэг эх 7 хоногт экономик мэдээж гэдэг юм одоо практик дээр бол одоо тэр шингэн төлөвийнхөө юг тэгээд аргачлалуудаа хослуулад нийтэд нь ямар хөлбөр ашиглаж болох те ерөөд бол зөвлөгөөнүүдийг бол энэ бичсэн байна. За тэгээд тэнцээс харах юм бол эх 7 хоногт экономик мэдээ байгаа хэсэг тийм ээ. За тэдний сэтгэл зүй гэдэг нь одоо юу гэдэг. За сэтгэл зүйн талаар бол одоо би чартан дээр гаргаж ирж байгаа ямар хөө сэтгэл зүй байдаг вэ гэдэг талаар бол яриад байна. Тэгээд тухайн нөхцөл байдалд хин хаана одоо те байрлаж байгаа хэсэг бол шингэн орон зай ерөөхдөө аргачлалыг ашиглаад бол харж болдог. За тэгээд ирээдүйд очиж болох шингэн орон зайг бол мэдээж хэрэг бол хэдүүлээ гарна. За тэгээд өөрийн төлөвлөгөө буюу risk reward ratio тулгуурлан тэгээд эдгээрийг бүгднийг хослуулж байгаа. Тэгээд орох газраа бол хэдүүлээ төлөвлөж ерөөхдөө бол тодорхойлдог. За тийм байна. За тэгээд энэ чинь бол энэ 7 хоногт практик дээр өмнө нь заасан онлайн тийм Fibonacci, Gartley, Butterfly, Head and Shoulder, Daily Star, Hammer, Trend гэдэг иймэрхүү аргачлалууд дээр одоо шингэн төлөв одоо хослуулад тийм одоо би та бүхэнд анх нь зааж захтай хэлсэн эднэрийг нь хослуулад явахаар нэг одоо тийм гүнзгий төвшний аргачлал гарч ирдэг. Тэрүүнийг нь бол яаж ашиглах вэ гэдгийг бол зааж өгнө. За тэгээд энэ чинь бол санамж утсан байна. Зарим тохиолдолд бидний санснаар болохгүй үе байдаг. Энэ үед яарч сандралгүй өөрийн төлөвлөгөөний дагуу эх 7 хоногийг хүлээх хэрэгтэй гэж. За тэгээд хийх зүйлүүд 7 хоногудад өөрийн оюун санаагаа доктортой болгож хийсвэр дүнэлт хийхгүй хийхээс ерөнхийдөө сэргийлэх хэрэгтэй гэдэг. За тэгээд энэ санамжийг яагаад бичсэн бэ гэхээр одоо хэдүүлгийнх нь ашигладаг аргачлал бол
зарим тохиолдолд те зарим 7 хоногудад одоо хийх зүйлгүй ч юм уу трейд хийх шаардлагагүй тийм 7 хоног гарч ирдэг. Тиймэрхүү тохиолдолд 7 хоногт одоо дөнгөж суралцж байгаа ч юм уу те ерөнхийдөө зарим трейдерүүд бас жоохон сандраад тэгээд их одоо юу гэдэг ирч хүчтэйгээр бас өөр одоо янз бүрийн чартыг хардаг. За тэгээд тэрнээс ялгуурлаад янз бүрийн гарч ирэхгүй бол бас те яарад одоо юу гэдэг яарсны үдээс одоо өөрийнхөө толгой дотор одоо хийсвэр хэмжээний тийм одоо юг аналист үнэлтийг бол үүсгээд тэрнийхээ дагуу бол чартд оролцдог. За тэгээд тэрнээс үүдээд бол ерөөхдөө алдагдaltaд ордог. За тэгээд тэрнээс сэргийлэх үүднээс та бүхний бас иймэрхүү юм анхаарч анзаарч явж байгаа. Тэгээд ерөөхдөө чартер анализ хийхэд хамгийн гол юу гэхээр ерөөсөө баталгаатай тэр гол одоо тэр чарт дээр байгаа мэдээллүүдийг толгоонд суулгаж аваад за тэгээд тэр мэдээллүүдийнхээ дагуу ажиллаж явах хэрэгтэй шүү. Тэгэхгүй тэрнээс бол илүү янз бүрийн бас тийм хийсвэр юм үүсгээд бас яваад иж болохгүй байг баталгаатай юм дээр л ерөөсөө ажиллаж явах хэрэгтэй шүү. За тийм ээ. За тэгээд хэдүүлээ ерөөхдөө бол чарт гоороо эхний ээлжинд бол Fibonacci-г бол чарт дээр шингэн төлөвтэйгээ яаж хослуулах вэ гэдэг талаар бол та бүхэнд одоо хүргэе гэж бодож байна. За энэ чинь бол яг би сайн нөгөө нэг анхан шатныханд юуг нь оруулаад бас нэг бага юм тайлбарсан байна. Тэрний дагуу. За тэгж орохын тулд хэдүүлээ хамгийн нөгөө нэг сая сүүлийн 7 хоногт заасан тэ чарт дээр хэрхэн ажиллах вэ гэдгийн дагуу чартынхаа хамгийн том цаг дээр одоо бол би энэ чинь Great British Pound USD гэдэг энэхүү хослолыг бол гаргаж ирээд тэр хослолын хамгийн том цаг дээр бол гаргад ирсэн. За тэгээд энэ цаг дээр бол хэдүүлээ Fibonacci-г яаж ашиглах вэ гэдэг талаар бол одоо би та бүхэнд мөн дээрэс нэмээд шингэн төлөв. За тэгээд дээрэс нэмээд өөрөөр одоо сэтгэл зүй ямар хөө байдаг вэ гэдэг талаар бол хослуулаад тайлбарлаад хэлээд үг гэж бодож байна. За тэгээд тэгж хийхийн тулд хэдүүлээ хамгийн том цаг дээр гаргаж ирээд за тэгээд тухайн цаг дээрээс чарт дээрээс нь одоо Fibonacci-г бол оруулж болохоор те ямар хөө нөхцөл байдал байна гэдэг бол харах хэрэгтэй. За тэгээд энэ чинээс энэ хүртэл ч юм уу нэг удаа Fibonacci за энэ чинээс доошоо буурсан Fibonacci-г татж болох. За тэгээд энэ чинээс бол бас дахиад доошоо бууж байгаа Fibonacci-г бол татж болох нэ. За тэгээд хамгийн ихний хийгээ бол ерөнхийдөө зураад үзье. Insert те retracement гэж хаад хамгийн наадлын одоо энэ зэрэгс нь дээдлийн энэ зэрэг хүртэл ингээд татаад үзье гэж бодож байна. За тэгээд ингээд татаад харахаар энэ хэсэг бол ингээд байхгүй байгаа гэж хэдүүлээ тооцсон. За тэгээд тухайн нөхцөл байдалд бол энэ хүү чарт маань юу гэдэг за эхний ээлжинд бол яг энэ үнийг л авч. За энэ үнийг ингээд авахаар тухайн одоо чарт маань бол хаана ирчээд хаанаас буцаж байгаа вэ гэдэг бол хэдүүлээ анзаарч үзэх хэрэгтэй. За тэгэхээр анзаараад ингээд харах юм бол хамгийн дээд зэгээс хүрчээд тэгээд буцаад нөгөө нэг консультейт гэж доошоо буухтаа бол энэ чарт дээр одоо 50-аас 38.2 дээр бол тийм хурж ирчээд ерөөхдөө бол дээшсэн байна гэдэг бол хэдүүлээ тэмдэглээд авах хэрэгтэй. За тэгээд яагаад тэмдэглэж авч байгаа вэ гэхээр хэдүүлээ бол Fibonacci retracement-ийг бол энэ хүү чарт дээр олон дахин одоо зураад явахаар тэнцэнэстэй олон дахин давтагдсан нөхцөл байдлуудыг бол хараад тэнцэнэсээ дүгнэлтээ хийж тавих шин. Тиймэрхүү зорилготойгоор бол энэ үнийг ингэж тавьж байгаа шүү. За тийм байна. За тэгээд энэ үнийг ингээд тэмдэглээд авчлаа. Тэгээд устгалаа. Insert-ийг дарлаа. Fibonacci retracement гэдэг. За тэгээд дараагийнхаа одоо юун дээр те энэ чинээс ч юм уу ийш нь ингээд татаад ингээд хэвлээ харахаар бас дахиад энэ одоо дээш өссөн одоо энэ тренд маань одоо юу гэдэг те 50-аас 38.2 гэсэн одоо энэ хэсэг төр доошоо бууж ирээд бас нэг хэлбэлцээ дээш доошоо болоо те дээш өссөн байдалтай. За тэгээд энэ үнийг дахиад тэмдэглээд авч ингээд 2 удаа зурхад хоёулын дээр нь 50-аас 38.2 дээр монтли цаг дээр ерөөхдөө бол дээш хэлбэлцсэн одоо үйлдэлийг үзүүлсэн юм байна. За тэгээд тэрний дагуу бол хэдүүлээ одоо Fibonacci гэсэн аргачлалыг ашиглаад одоо бол чарт дээр хэрхэн анализ дүгнэлт хийх тийм одоо тийм аргачлалыг бол одоо ингээд судалж үзэж байна. За тэгэхээр одоо ингээд эхний хоёр одоо жишээн дээр бол үзэхэд хоёулын дээр нь бол 50-аас 38.2 дээр бол яг 50 дээр нүрэхгүй тийм тэр нэг орон зайн дээр нь хурж ирчээд 50 руу нэг төхөж ирчээд дээш өссөн байдал бол хоёр удаа хэмжилт ихт хоёул дээр нь бол ажиглагдчих. Тэгээ саяны хоёр бол хоёулаа дээш өссөн юм дээрээс бол харагдаж байна. За тийм байна. За тэгээд дараагийнх дээр нь бол хэдүүлээ энэ чинээс доошоо бууж байгаа Fibonacci retracement-ийг бол дахиад ажиглаад үзье гэж бодож байна.
За ингээд энэ чинь ингээд дожо бууж байгаа ингээд хэсгээс харах юм бол бас адилхан тий. Эсрэг талаас ингээд харах юм бол 50 дээр ингээд төхөж ирчээд одоо юу гэдэг 38.2 дээр бас тий 38.2 болон 50 дээр гэсэн энэ орон зай дээр бол төхөж ирээд ингээд ерөөхдөө тэнцэнээс л ихтэй ботсон тиймэрхүү байдал ажиглагдж байгаа учраас энэ Great British Pound USD гэсэн одоо энэ хослол маань monthly буюу macro scale дээр ерөөхдөө ихэнхдээ Fibonacci гэсэн аргачлалыг ашиглаж дүгнэлтээ хэрвээ тавихаар бол иймэрхүү одоо 50-38.2 дээр одоо 50 дээр дөнгөж төхөж ирээд хүрэхгүйгээр ерөөхдөө буцалт хийдэг ерөөхдөө буцалт хийдэг тийм чарт байна гэж бол хэдүүлээ харахаар байна. Тэгээд энэ чэнэс одоо шингэн төлөвөө ингээд харах юм бол тийм ээ. Яг энэ хамгийн сүүлийн энэ орой хэсэг байна тийм. Одоо энэ орой хэсэг дээр бол хурж ирчээд ингээд буусан байгаа. Тэгээд хамгийн сүүлийн тийм буцалт хийсэн байгаа байдал бол ажиглагдаж байна. За тэгээд энэ дээр бол нэмэлтээр шингэн төлөвөө харах юм бол энэ өмнөх одоо энэ орой хэсгүүдийг ингээд харах юм бол хамгийн дээд зэг нь бол энэ өрөөд явсан байна тийм ээ. Энэ хоёрын хооронд бол. За тэгээд энэ хэсгийг маань бол ерөнхийдөө бол нэг support resistance буюу шингэн төлөвөд хэрэгддэг тийм их хэмжээний ордер бол энэ ч тавигдсан байгаа гэж үзэж болж байна. За тэгээд яг яаж үзсэн бэ гэхээр ийшээ ирчээ буугаа дахиж ирээд ингээд бууцсан байдалтай ингээд харах юм бол яг ийшээ ингээд төхөөд ирж байгаа явцад бол хүмүүс маань яадаг вэ гэхээр энэ ч бол өөрсдийнхөө тийм өмнөх одоо хай хамгийн дээд зэгийн хай учраас энэ ч бол өөрсдийнхөө stop loss-оо тавьдаг. За эсвэл buy stop order-оо тавьдаг те. За яга buy stop-оо тавьдаг вэ гэхээр хэрвээ энэ цэгээс одоо дээшгээ гарах юм бол энэ ч одоо buy хийгээд ашиг олж авах боломжтой байна гэсэн үгнээс бол ихэнх одоо те мянган трейдерүүд бол энэ ч бол өөрсдөө stop loss buy юу гэдэг тэднэрийг ирэхэд бол оруулж тавьдаг. За нэмэлтээр бол яг энэ улаан одоо те 1.7349 гэсэн одоо энэ resistance хэсэг дээр бол одоо доороос дээшээ одоо нэгж маань гарч ирж байгаа учраас resistance гэж нэрлэх юм. За энэ бүс дээр бол хүмүүс одоо өөрсдийнхөө sell limit гэсэн ордроо буюу за stop loss-оос тавьждаг байна. За тэгээд энэ үнийг хэдүүлээ бас нөгөө нэг шингэн төлөв учраас бас нэг арай жоохон нүдэнд ойлгоцтой байх үднэс нэг иймэрхүү хэлбэрээр гээд оруулж. За тэгээд энэ маань томруулж байгаа саяныхаа бүтцийг бол те өнгөний өөрчлөхгүй бол энэ маань бас жоохон юуны өнгөтэй болчихжээ. Object list руу ороод horizontal line rectangle гэдэг рүү ороод edit гэж ороод хэдүүлээ өнгө нь бас өөрчлөгдөж те эдэндээ бас нэг харахад арай айтайхан байх үгнээс. За ингээд өнгөний өөрчилж. За тэгээд ингээд хэдүүлээ сая бол томруулсан. Саяныхаа ерөөсөл энэ бол би зүгээр нэмэхэд дараа томруулсан байгаа шүү. Өөр чарт бол биш. Саяны чарт маань. За тэгээд энэ улаан шугам маань бол нөгөө миний яриадсан resistance бахан. За тэгээд энэ одоо миний ногооноор тэмдэглэсэн байгаа энэ бүс бол одоо энэ ногооноор тэмдэглэсэн байгаа эсвэл ерөөхдөө бол шингэн төлөвийн орон зай гэж бол хэлж болно. За тэгээд Fibonacci дээрээс ингэж харахаар ерөөхдөө бол 50-38.2 гэсэн одоо энэ орон зай дээр хурж ирчээ буудаг гэсэн дүгнэлтийг бол хэдүүлээ сүүлийн 3 удаа ингэж 3 дахь удаа хэмжилттэй ихт бол тэрний дагуу те нөхцөл нь бол биелээд тэг ингэж буусан байна. За тэгээд буухтаа бол хэдүүлээ бас давхар нэмээд нөгөө шингэн төлөв ингэж харьцуулаад харахаар шингэн төлөвийнхаа дагуу өмнөх хааюудынхаа дээшгээ гарч ирээд яг хурчингүүтлээ те одоо ингэж харах юм бол яг хүрээд тэгээд нөгөө хүмүүсийн stop loss буюу одоо ногооноор тэмдэглэсэн байгаа те ногоон орон зай бол хүмүүсийн stop loss, buy stop, sell limit гэсэн ордруудыг бол триггер хийж даваад нэг өмнөх хаяа бол яг нэг жоохон хэмжээнд бол давж тэ триггер хийж гаргачаад за тэгээд тэнцэнээс бол шууд огцсон ингээд доошо буусан байдалтай бол байгааг бол хэдүүл ингээд харж байна тэ. За тэгээд энэ чинь сэтгэл зүйн талаас ингээд ярих юм бол яадаг вэ гэхээр юу яадаг. Энэ чинээс ингээд ирээд байхаар хүмүүс болвол тэ өгдөө ихэнх нь за одоо энэ өмнөх хаяа давж байгаа юм чинь өгдөө одоо биднээс ондоотой зүгээр өөр энгийн аргачлал ашигладаг трейдерүүд бол за энэ үнийг ингээд давж байгаа юм чинь те одоо ихэвчлэн buy stop тавьж байгаа трейдерүүд одоо мянган трейдерүүд байгаа. За тухайн тэр трейдерүүд бол давж байгаа юм чинь гэдэг үүднээс энэ чинээс бол ихэвчлэн buy хийж эхэлдэг. За тэгэхээр тухайн хүмүүсийн сэтгэл зүг бол те харж ингээд болох нь одоо юу гэж бодох вэ гэхээр за энэ чинээс одоо buy stop тавьж байгаа одоо болон buy хийж байгаа трейдерүүд бол энэ үнийг өснөө гэсэн тийм сэтгэл зүйтэй байгаа юм байна гэсэн
ерөөхдөө бол юу хэдүүл бол харж болох нь. За тэгээд энэ маань дээш өсөөд нөгөө нэг buy stop хийдэг buy хийж байгаа одоо трейдерүүдээ ерөөхдөө бол баг зэрэг тэ сэтгэл зүйн хөөрөж байгаа. Тэгээд огцон доошоо буухаар бол тухайн хүмүүсийн сэтгэл зүй нэлээ юутай одоо юу гэдэг депресд орно. За тэгээд депресд ороод явахаараа энэ маань ингээд огцон буурсан байгааг та бүхэн ажиглаж байгаа. Депресд ороод ирэхээр та бүхэнд энэ чинээс бас анхааруулж хэлэх юм юу гэхээр нөгөө юу явагддаг. Нөгөө тухайн хүний эго гэдэг үднэс нөгөө buy хийгээд байсан чинь нөгөө stop loss энэ хавцаа байлаа их дарагдаад тэгээд улам ингээд доошлоод эхлэх нөгөө хүмүүс чинь нөгөө buy хийгээд яваад байдаг юм шүү дээ. Энэ чинээс buy хийгээд ах тусам ингээд улам доошоо ингээд дарж өгөөд тэгээд тухайн хүмүүсийн ерөөхдөө аккаунтыг бол дэлбэлэх үднэс нэг иймэрхүү хурдан бөгөөд тийм хурдан байдлаар бол доош ингэж буудаг ах нэ гэдэг бол энэ чинээс ингэж хэдүүлээ авч болох нэ. Яа тийм байд. Тэгэхээр энэ чинээс онцлог зүйл маань юу бах нь вэ? Fibonacci retracement-ийг 3 удаа хэмжиж үзэхэд 38.2 болон 50 гэсэн бүс дээр бол ирдэг юм байна. За тэгээд дэрэн дээрээс нэмээд бол хэдүүлээ шингэн төлөв бол оролцуулаад ингэж харахад яг хаанаас буух вэ гэдэг бол ингэж давхар ажиллаад арчлаа тийм. Өмнө нь бол яасан гэхээр хэдүүлээ бол 3 удаа ингэж хэмжлэг хийгээд үзэхэд бол энэ хүү чарт дээр бол за ерөнхийдөө бол 50-аас 38.2 дээр бол буудаг чарт байна гэдэг хэдүүлээ бол ажигласан тийм зан харшинтай чарт. За тэгтэл бол яг хаана очиод нөгөө нэг сэл хийх вэ гэсэн ч хэдүүлээ сайн мэдэхгүйсэн шүү дээ. Тэгсэн чи одоо бол хэдүүлээ шингэн төлөв ашиглангуутлаа өмнөх энэ одоо хай бүсээ одоо ингэ харчаад за энэ хай дээрээс ингэ нөгөө шингэн төлөвийнхөө юмаа зураад за тэгээ зурсныхаа дараа бол хэдүүлээ за энэ чи бол олон хүний нөгөө нэг buy stop одоо юу гэдэг sell limit одоо stop loss-ууд байгаа учраас энэ чинээс ерөөхдөө бол institutional буюу тийм market maker-ууд бол хүргэж ирчээд буцаад өгцөн доошлох гэсэн тийм дүгнэлтийг бол тавьчихгуутлаа энэ хавцаанаас тэгээ давхар бол Fibonacci-ийн level байгаа учраас энэ чинээс sell хийх юм бол нэлээд ашигтай ажиллах нэ гэж бол сурч авч болох юм. За тийм байна. Тэгэхээр ерөөхдөө бол ойлгосон бах те. Ингээд Fibonacci-г ашиглаад ингээд 2 3 удаа ингээд дан ганц одоо тий 50 дээр ч юм уу 61.8 дээрс хийнэхгүй олон удаа энэ хүү юг ашиглангуутлаа олон удаа яхад гарч ирсэн тэр давтагдж байгаа үр дүнг нь хэдүүлээ дүнэлтээ хийж тавиад дээрэс нь нэмээд шингэн төлөвийнхөө өмнөх одоо энэ хай гэсэн одоо бүсээ бол давхар тэмдэглэж тавьж байгаа тэнцэнээс сэл хийж ингэж одоо гүнзгий төвчнээ тий одоо юу гэдэг аргачлал бол ашигладаг байх нэ. Тэгэхээр бол та бүхэн энүүнийг ойлгоод авсан юм чинь ирээдүйд бол өөрсдөө ашигладаг одоо чарт дээр нэг иймэрхүү байдлаар тий бол ашиглаарай. За тэгтээ бол та хэдэд анхааруулж хэлэхэд бол энэ маань бол макро скейл учраас энэ жижигхэн орон зай бол одоо юу гэдэг 160 pp юм уу тий ерөөхдөө нэлээд их хэмжээний нэгж өгч байгаа учраас стоп лосоо орох нэгж дөө тий юу гэдэг орох нэгж газар бол нэлээд дээгүр ч юм уу яг нэг тийм тодорхой нарийн газар бол байрлуулж тавих шаардлагатай байна шүү. Тийм байна. Тэгээд ерөөхдөө энэ чэнэс ингээ хурчээд бас давхраар өөр аргаар орё гэж бодож ивэл одоо ингээ хурч ирчээд хэрвээ ингээ энэ хавцаа ч юм уу ингээ буужлаа гэж бодоход хэдүүлээ бол шууд ойлгомжтой тий Fibonacci retracement-ийн давтагдсан байдлаар буудаг газараас бол бууж ин тэгэхээр бол буухан тодорхой болчлоо. За тэгээ шингэн төлөвийн юм дээр бол хурж тэрээр хийчээ бууж байгаа юм байна. За тэгэхээр бол давхар бас буух тодорхой болсон нөхцөл байдал үүссэн учраас энэ чинээс бол шууд автоматар сэл хийгээд өөрсдөө бас ингээ давхар явж болох юм байна гэсэн бол аргачлалыг бол энэ жигэж харуулж өглөө. За яа тийм байна. Тэгээд энэ нэг хасгаа дараад те keyboard дээр хасгаа дараад бол би ингэ зүүмлээд гаргаж байгаа шүү. За тэгээд энэ үнийг хэдүүлээд ингэ зурц амжин гаргачих. За тэгээд ингэ дангаар нь ч гэсэн одоо ингэ байн ингэ Fibonacci бас татаад байхгүй ингэ олон дахинд зураад үзсэн юм бол давхраар ингэ өөрөө Fibonacci-ийн level бол явж байна. За тэгээд шингэн төлөв явж байна гэх. Та хэдийг би нэг олон дахин зураад ингэ туршлах жаад яваараа гэдэг юм бол бас та бүхэн давхар нөгөө нэг юуны иймэрхүү те шууд толгойн дотроо зуралтаа хийгээд явах тиймэрхүү чадварыг суулгах хүнээс ингэж та бүхнийг айгүй олон чарт дээр ингэж олон дахин зурж үзээд тэгээд давтагдж байгаа юм уу өөрсдөө ингэ хэмжээд үзээрэй гэж хэлж байгаа шүү. За тийм байна. За тэгээд тэрнээс гадна одоо ингэ энчээ дахиад ингэ буурцсан retracement байгаа учраас тэнцэнээс хэдүүлээ зураад үзье. Retracement гэдэг чинээс хамгийн ихний зэг. За тэгээд доотлын зэг дээр за тэгэд энэ ч би яагаад энэ цэгийг авчаад энэ хоёрын хооронд зурсан чи энэ ч ингээд тейл үсч чадхад энэ ч авчихгүй юм бэ гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр тухайн үедээ бол энэ чарт маань доошо буучаад хамгийн лоу цэг нь бол энэ байсан. За энэ бол ерөөс гарч ирээгүй байсан шүү.
гарч ирээгүй байсан. Тэгээд нэмэлтээр бол хэлэхэд мэдээж хэрэг трейс мэдийг зурхтаа хамгийн одоо тий өөрхийн трендийнхэн дагуул зурдаг. За тэгээд трендээсээ давж гараад тэгээд цаашаа гарсан энэ өөр бүтцийн энэ логыг бол мэдээж хэрэг Fibonacci трейс мэдээ ингээд зурхтаа бол ашигладаг байгаа шүү. За тэгээд тэрийг бол бас анхаарч аваарай. За тэгээд энэнийг ингээд томруулаад харах юм бол бас өмнөх одоо 3-тайгаа адилхан 50-аас 38.2 гэсэн одоо энэ бүс дээр бол хурж ирээд тийм ээ хурж ирчээ. Тэгээд бол доошо буусан байгаа байдалтай. Тэгээд буучаад бол дээшээ ингээд нэг юухны бүтэц зүйлсгээд ерөөхдөө бол ойрын хугацаанд тийм иймэрхүү байгаа байдалтай бол харагдаж байна. За тэгээд энэ чэнэс хэдүүл ингээд харах юм бол тийм дээшээ гарч ирээд нөгөө нэг миний ярьсан нөгөө эм гэдэг төрс маань бол энэ чинь ингээд эм ихний нөгөө нэг мөр за дараагийн мөр гүтэл эм болов үсэд бас доошо буусан байгаа харагдаж байна давхар тийм. Ерөнхийдөө бол миний таад зааж байгаа гол аргачлал маань бол ингэжтэй олон аргачлалуудыг ингэж нарийн хэмжээнийг сурж авчиад дараа нь ингэж ашиглахдаа олон аргачлалуудаас аль нь те ингээд яг зөв гэж гарч ирж байгаа юмнуудыг ашиглаад нэлээ их аргачлал маань зөв гэж гарч ирж байвал тэр тухайн газар нь ерөөхдөө сэл хийх гэсэн тиймэрхүү ерөөхдөө томьёогоор бол явж байгаа шүү. Тэгээд тэр үнийг бол анзаарч аваарай. За тэгээд энэ маань бол мэдээж хэрэг бол хамгийн ихний одоо тий топ хэсэг бол энэ ч гараад ирсэн. За тэр маань гарч ирэхэд бол 2017-оос 18 онд бол гарч ирсэн байгаа учраас дахиад бол хэд байдیں۔ Ирээдүйдтэй нэг 2021-22 онд бол буцаад энэ ч бол гарч ирэх нэ гэсэн төгөлтэй бол та хэд тавьж болно. Тэгээд тухайн үед 2021-22 онд бол энэ ч гарч ирлээ гэж бодоход энэ ч бол тэг өмнөх хай ч бол бэлэн байж байгаа юм байна. Энэ ч бол ингээд та бүхэн зураг тэмдэглэж болно тий. Ерөөсөө энэ ч бол хай байна. За хаяас дээшээ энэ хавцаа бол нөгөө өмнөх юугаа алавчаа зурчих нь тийм ээ. Ректангл гэж зураад. За хаяаха ерөнхийдөө энэ хавцаа одоо ногооноор тэмдэглэсэн байгаа энэ хэсэг бол ерөнхийдөө шингэн төлөв буюу энэ ч бол мянган хүмүүс өөрсдөө стоп лосс болон sell limit buy stop гэсэн ордеруудаа ерөнхийдөө бол энэ ч аваач тавиад маш их хэмжээний ордер үүссэн байгаа учраас энэ маань одоо шингэн төлөвийн орон зай үүссэн байгаа гэж ерөнхийдөө бол өөрсдөө бид хэд сэтгэл зүгээр ингээд харж болох юм. Тэгээ бусад трейдерүүдийн бас сэтгэл зүгэн ч гэсэн давхар ингээд аналист үйлдэлгээд харддаг тийм боломжтой аргачлалыг та бүхэн зааж байгаа шүү. За тийм байна. Тэгээ энэ ч бол би ерөөхдөө ирж магадгүй тийм ирээдээ буцаж магадгүй гэсэн юг тавилаа. Тэгээд энэнийг бол ингээд харахаар бид нарт ингээд яг ойлгомжтой баталгаатай байгаа мэдээлэл бол Fibonacci-гийн 4 удаагийн хэмжлэлээр гарч ирсэн те давтагдсан арга бол яг энэ чинээс ирээ буудаг те энэ орон зай дээрээс 50-38.2 гэсэн орон зай дээрээс буудаг гэсэн юм бол харагдаж байна. Дээрээс нь давхар бол өмнөх хайн те шингэн орон зай бол ингээд харагдаж байна. Тэр бол хэдүүлээ ингээд энэ чинь ингээд хоёр аргачлалыг ашиглаад хоёр аргачлалын дагуу эхнийхээр нь бол том хэмжээнд макро хэмжээнд Fibonacci-гаар хаана нэрээ бууцах нь бол харцсан готлаа. За тэрнийхээ бүр нарийнаар шингэн төлөвийнхөө аргачлалыг ашиглаад хаанаас нь бүр яг яаж орох вэ гэсэн гүнзгий төвчний аргачлалыг бол ингэж ашигладаг байгаа шүү. За тийм байна. Энийг ингэ буцаад устгах чинь. За тэгээд нөгөө ингээ устгаад байдаг нь бас давхар нөгөө цаашаа та бүхэнд өөр юм тайлбарлаад байх учраас ингэж байж байгаа шүү. За тийм. За тэгээд ерөнхийдөө бол макро скедл дээрээс ингээд харахад Fibonacci-гийн бол 50-аас 38.2 гэсэн бүс дээрээс бол ихэнхдээ буудаг чарт маань. Тэгээд энэ чарт дээр бол 4 удаа хэмжилт хийхэд бол дөрүүлэн дээр нь 50-аас 38.2 гэсэн хэсэг дээрээс буусан учраас энэ хүү чартын маань өөрөөхөө зан харанч нь бол ерөнхийдөө Fibonacci-г ашиглах юм бол 50-аас 38.2 дээр ихэнхдээ буудаг тийм зан харанчтай чарт байна гэж хэдүүл болдог үлтэй тавих нэ. За За тэгээд нөгөө нэг өмнөх 7 хоногт заасан те та тэрнээсээ цааш одоо weekly руу ороод daily руу ч юм уу ордог те. Тиймэрхүү байдлаар бол ингээд цааш гол дүнэлтээ хийгээд явчихна. За тэгээд энэ чэнэс бол бас дахиад нөгөө Fibonacci-га хэдүүлээ одоо ярьж байгаа юм чинь Fibonacci-га тавьчих те. Retracement гэдэг. За ингээд хэдүүлээ for hourly дээр буюу дундаж цаг дээр оруулаад ирсэн чинь нөгөө чарт маань байна. Бас ондоо үзүүлэлт үзүүлсэн байна. Ондоо үзүүлэлт нь юу вэ гэхээр 50-аас 38.2-ийн хооронд ирсэн ч гэсэн бас доороо сүүл үлдээсэн байгаа. 61.8 буюу 52-ийн хооронд тий дунд нь ирчээд явцсан байна. Тэгээд энэ чинээс ингээд хэдүүлэх нь яг баталгаатай харагдаж байгаа мэдээлэл юу вэ гэхээр бол хэдүүлээ ингээд дундаж цаг дээр бол ерөөхдөө эхний нэг удаагийн хэмжлэлтэр бол 50-61.8 гэсэн юм дээр бол яг дунд нь тий хурж ирчээд бол дээшсэн байгааг харж болж байна тий.
эхний хэмжилтээр. За тэгэд энэ хэмжилтийн дагуу хэдүүлээ ингээд дахиад хойшлуулад ингээд нэг хэд үдийн 2 3 удаа хэмжээд үзэнгүүт л давтагдсан тоогоор гарч ирж байгаа тэр одоо хэмжилтийн одоо тэр дүгнэлтүүд бол нэлээд баталгаатай гэж ерөөд бол үзэн. За тэгээд давхраар бол Монтлегоос бол Пор Хаврлий дээр хийсэн хэмжилт бол ондоо байх нэ тий. Энэ хүү чарт маань бол том цаг дээр үзэхээр нэг ондоо одоо дүгнэлт гарч ирнэ. За тэгээд баг одоо дундаж цаг дээр хэмжилт хийхэд бол бас нэг ондоо дүгнэлт бол гарч ирэх юм байна гэдэг бол хэдүүл ингээд харж авлаа. За тэгээд энэ ч бол хэдүүлээ дахиад Пор Хаврлий дээр Fibonacci retracement-ийг зураад үзтээ. Ерхэд бол ингээд баг back test хийгээд үзчихэж байгаа шүү энэ. Та бүхэн ингээд ороод харахаар. За энэ ч бол яасан бах нь хэдүүлээ ингээд доороос ингээд зурлаа. Энэ маань бас өмнөхтэйг адилхан тий. 50-аас 61.8 дээр ерөөсөө дундаж цаг дээр давхарцсан тоогоор өмнөх нэг хэмжилттэйгээ адилхан 50-аас 61.8 дээр хурж өчөнгөтлээ. Дээш ингээд өссөн. За тэгэд эхний ээлжинд бол яг 50-аас 38.2 дээр бол баг зэрэг ирчээд нэг консультативын гүтлээ байж байгаа буцаад ингээд доошлоод 61.8-аас дээшилсэн байна гэж ерөөхдөө харж байна. За тэгэд энэ чэнэс хэдүүлээ давхар нөгөө нэг шингэн төлөвийнхөө юг харчээ тийм ээ. За жоох ойртуулж байгаа. За шингэн төлөв ингээд харахаар хэдүүлэнд нь хамгийн эцсээ ингээд дээшээ ингээд өсөлттэй ингээд огцон өсөлттэй ингээд явсан байгаа ингээд харах юм бол энэ огцон өсөлтүүд ерөөхдөө бол нөгөө маркет мейкер буюу institutional trader-ууд буюу том компаниудын их хэмжээний лотоор ордог трейдерүүд маань ингэж хөдөлгсөн байгааг харж болж байна. За яагаад хөдөлгсөн бэ гэхээр тэр бүхэн одоо тухайн нөгөө хүмүүс ч юм бол нэлээд хүчин чадал сайтай одоо том хэмжээний лотоор орохоор мэдээж хэрэг том хөдөлгөөн үүснэ. За тэгээд тэр том хөдөлгөөн үүссэн байгаас хэдүүлээ харж байгаад бол тэр хэд маань бол хөдөлгөөн хийсэн байгааг бол ингэж хэдүүлээ ажиглаад харж болно. За тэгээд энэ ч ингэж жижиг дээшээ доошоо болсон байгаа энэ бүтц бол ерөөхдөө бол нөгөө retail traders буюу бидний одоо бидний ашигладаг нөгөө аргачлалаар бол энгийн трейдерүүд бол баг зэрэг дээшээ доош болгосон байна. За тэгээд хэдүүлээ нөгөө нэг өмнөх төр макро дээр зурсныхаа дагуу бол доошоо энэ өмнөх энэ low гэсэн одоо энэ хэсэг дээр авч байгаа хамгийн доотлын low гэсэн хэсгийг бол тэмдэглээд нөгөө нэг high low гэж ярьдаг ш. Нөгөө нэг top бол хамгийн доод хэсэг гэдэгтэй адилхан. Өмнө нь дээдлийн авсан одоо энэ доотлын гэсэн хэсгийг аваад за тэнгүүтлээ тэн дээр одоо шингэн төлөв зураад үзчихэ. За энэ ч мэдээж хэрэг хийж байгаа юм чинь шингэн төлөв бол яг энэ явцаа гарч ирж байна. За тэгэд ингээд харахаар хэдүүлээ жоохон томруулж байна. Сайн юу яасан ч триггертэй жоохон ажиллаа. За яах вэ? За тэгэд одоо ингээд хэдүүлээ харахаар түрүүний маань зурсан нөгөө 61.8 гэсэн бүс маань өмнөх хаяхаа одоо биш өмнөх ловынхоо одоо энэ зурсан одоо энэ support хэсгээ гэдээ бол тэмдэглээд тавьсан чи одоо энэ ч бол яг энэ ногооноор тэмдэглэсэн одоо энэ орон зайд бол маш их олон хүмүүс ерөөхдөө бол sell limit, sell stop одоо юу гэдэг нь одоо юу гэдэг лээ stop loss ч юм уу өөрсдийнхөө ордеруудаа ерөөхдөө бол оруулж тавиад за тэгээд тэрнийх нь үр дүнд бол 1000 хүн гэж тавьсан үр дүнд бол энэ чинь шингэн төлөвийн шингэн орон зай ингэж үүссэнийг бол би ингээд ногооноор тэмдэглээд тавьсан. За тэгээд ногооноор тэмдэглээд тавьсан энэ хүйсгтэр бол яг хурж ирээд дээшээ доошоо нэг жоохон хүмүүсийн нөгөө stop loss-ын триггер хийж байгаа дээшээ ингэж өгцөн өссөн байгаа бол тэгэл ингэж харж болж байгаа. За тэгээд өсөхдөө бол маш огцон богино хугацаанд өссөн байгаа. Одоо нэг хоёр ганц 7 хоногийн дотор л одоо ингэж шууд өмнөх бүр хамгийн том хаяа ингээд даваад тийш явцсан байгаа байдал бол ингээд ажиглаж байгаа. За тэгээд энэ чэнэс хэдүүлээ сэтгэл зүйн талаас ингээд харах юм бол юу гэдэг бас давхартай. Энд чинь бол нэг юм юу үссэн, week үссэн мэ тэ. Эхнээлжинд бол week үсээд week үсгэж чинь гэдэг бол яасан бах нь хүмүүсийн сэтгэл зүй бол бас нэлийн хөөргсөн бах нь шүү. Огцом дээшилчээд тэгээ буурсан. За огцом дээшилчээд ингээд бууран гутал манай энэ чинь нөгөө stop loss-о даруулсан нөгөө сэллерүүд маань ерөөхдөө бол за одоо л өстөж ихэнд яг буурах нь гэдэг одоо сэтгэл зүгээр ч юм уу тэ хэдүүлээ бас баг зэрэг төсөөлсөн байдлаар ингээд харах юм бол нөгөөдөл маань энэ чинээс ахуулаад ингээд шууд сэл хийгээд эхэлсэн байна. За тэгээ сэл хийгээд явж байгаад буцаж энчээ хэрэнгүүтлээ шууд огцон дэвшилсэн. Тэгэхээр яасан бах нь нөгөө сэллерүүдаа ерөөхдөө бол сэтгэл зүйн талаас нь бас жоохон юу яаж байгаад давтаж өгж байгаад дээшээгээ болгосон юмрхүү байдалтай ингээд харуулсан байна. За тэгээ миний та бүхэнд ярьдаг нөгөө яг нөгөө бидлэнгийнх нь ашигладаг аргачлалаар стоп лосс нь яг очиж хүрчээд ингээд ягаад дээшлээд байдаг вэ гэдэг талаар заана гэдэг хэсний дагуулууд ингээд ерөөхдөө жишээ нь бол ингээд харагдаж байна те. За тэгээд яг хөдөлөө
Энэчнээс одоо би та бүхэнд онцгойлон анхаарах шаардлагатай одоо нөгөө юу гэдэг алхмуудын талаар ярих юм бол хэдүүлээ ингээд хоёр дахь нөгөө нэг дундаж пор хаврлын цаг дээр Фибоначчиг хоёр дахь удаага ингээд хэмжээд үзэхэд өмнөхтэйгээ адилхан 61.8 гэсэн одоо бүс дээр бол хурж ирсэн байна те хамгийн ихний алхам. Хэдүүлээ 61.8 буюу 50-61.8 гэсэн одоо энэ орон зай дээр бол ирснийг бол ингээд харчиж байна. За тэгээ энэ давтагдсан учраас ерөөхдөө баталгаатай болчихж байгаа. За хоёр дахь алхам маань юу вэ гэхээр хэдүүлээ одоо өмнөх энэ одоо лоб буюу те спорт бүсээ бол тэмдэглээд авч байгаа улаанаар 1.22 тэг 80 гэсэн бүс дээр. За тэгээд тэмдэглэснийхаа дараа тэрнийхээ яг доохон талд нь бол те шингэн төлөвөд тэмдэглээд авчиж байгаа ногоон. За тэгээд шингэн төлөвөд тэмдэглээд авчихаар бол тэр тухайн шингэн төлөв төр бол өөр хүмүүсийн те стоп лосс гэдэг юм уу одоо юу гэдэг buy sell stop гэдэг юм уу те энэ чинь нөгөө өмнөхөөс уруугаар учраас ингээ гарч ирж. Тэрийг нь бол яг ингээ та бүхэн харж байгаатай адилханаар яг очиж нэг триггер хийгдэж гүтлээ дээш ингээд явсан байгаа бол ажиглаж байна. За тэгээд энийг ингээд хэдүүлээ ерөөхдөө бол ингээд харахаар naked strategy ч юм уу гэдэг юм уу одоо шингэн төлөвийн liquid strategy ч гэдэг юм уу liquid area ч гэдэг юм уу тиймэрхүү байдлаар бол ингээд дүнэлтэйгээ тавьдаг бахан. За тийм байна. Тэгээд та бүхэн нэг иймэрхүү байдлаар те сэтгэл зүй ямархуу болж байна. Одоо энэ вик хүртэл одоо ингээд өөр ингэсэн утга учиртай байна те. Одоо энэ сүүл гарч ирсэн сүүл маань бас ягаад гинт гарч ирэх гэдэг талаас нь бас юмыг сайн харж одоо анализ дүнэлтээ хийж байгаарай. За тэгээ анализ дүнэлтээ ихтэй байнга давхарцсан тоогоор одоо те олон дахин одоо давтагдж байгаа юмнуудыг бол бас хараад за одоо жишээ нь энэ ч бол 2 удаа хэмжихэд хоёулын дээр нь бол 61.8-аас 50 гэсэн бүсийн хооронд бол хэлбэлцэж байгаа. За тэгээд өмнөх лоо бол яг жоохон давж угадлаа дэше өгсөн байдалтай. За тэгээд тэрний яагаад үсэж байгаа гэхээр хүмүүсийн стоп лоссыг триггер хийх зорилготойгоор триггер хийгээд тэг хүмүүсийг жоох өрөлцүүлж байгаа дөрөхөд бол дэше болсон те. Тиймэрхүү байдалтай бол байгаа юм байна. За тийм үү. Тэгээд ерөнхийдөө бол нэг иймэрхүү байдлаар Fibonacci-г ашиглаад чарт дээр бол хүмүүсийн сэтгэл зүй шингэн төлөвийн аргачлалаа бол ингэж ашиглаад support resistance бас давхар ашиглаад хэдүүл бол энэ чинь 3 юмыг бол ашиглаад сэтгэл зүй юу гэдэг те бүгднийг ингэж давхар ашиглаж байгаа стратеги бол ингээ би үнцгийн төвшний шатныхын даглал ингэж тайлбарж өгч байгаа шүү. За тийм ээ. Тэгэд энүүнийг та бүхэн эх 7 хоногт те өөрөө ашигладаг чарт дээр ерөөхдөө бол оруулаад тийм ээ оруулаад энд нь тийм бай, тэнд нь тийм байна гэж зурж үзээд олон дахин зурж үзээд тэгээд зурж үзэхдээ бас хийсвэр юм ихтэх зурлалгүй хамгийн гол нь давхарч байгаа тоонуудыг ажиглаж үзээд одоо жишээ нь Fibonacci зурж байгаа бол 4-5 удаа зурж үзээд тухайн цаг дээр 4-5 удаа зурхад яг хэд дээр нь ямар хөө хэлбэрээр бүтэц үүсгээд ерөөхдөө явсан байна гэдэг нь бас өөртөө дүгнэлтэд тавиад за тэгээд шингэн төлөв болон спорт resistance тавьж байгаа. За энэ spice stop ерөөхдөө тавигдсан байна гэдэг ч юм уу. Тиймэрхүү байдлаар бол анализ дүнэлтэйгээ тавих нэ тийм байна. За тэгээд Fibonacci бол нэг иймэрхүү байдлаар л ингээд заачлаа. Тэгээд цаашаа явах юм бол энэ маань бол улам дийлхэрэнгүү болоод нийлээ явдаг байгаа. За тэрийг бол яг одоо өөр заах юм их байгаа учраас энэ 7 хоногийнхоо кейс стадигаар эхний ээлжинд бол Fibonacci бол иймэрхүү байдлаар явна шүү гэдэг бол яачлаа. Тэгээд та бүхэн бас нөгөө нэг багаар те одоо юу гэдэг багаар ингээд степээр яг ямар үед нь ямар хуу хэлбэрийн мэдээллийг аваад тэр үнийг ингээд дасаа сургалт хийгээд явбал арай л үр дүнтэй байх вэ гэдэг үднэс би та бүхэнд одоо бүтцтэйгээр ингэж зааж байгаа болохоор яг нөгөө тухайн үед миний заасан юмнуудыг дараа 7 хоногт нь одоо чартаа гаргаж ирээд ингээд өөртөө дүгнэлтээ хийгээд back test хийгээд яваад байвал илүү ойлгомжтой байна. Тэгээд яг гоо ирээдүйд заах юм нь бол би өөрөө та бүхэн ингэ төлөвлөж байгаад яг нарийн те хаана нь яаж үг заах гэдгийг нь бол би өөрөө төлөвлөө заачин. Тийм учраас та бүхэн надад итгээд тэгээд яг тухай зааж байгаа юм бол яг ясна нөгөө нэг сайхан биелүүлээд яваарай. За тийм. За тэгээд дараагийн стратеги бол Gartley butterfly гэдэг стратеги. За тэрүүнийг хэдүүлээ чарт дээрээс ингээд ороод харъя. Яг одоо бол би ингэж ингээд зурцсан байна. За энэ бол нөгөө нэг Great British Pound-а нөгөө monthly дээр ингээд оруулаад яг нэг иймэрхүү ингээд харагдчихсан болвол одоо энэ чэнэсээ хэдүүлээ бас тэгэхээр нөгөө Gartley butterfly-а Fibonacci-га ашигласантайгаа адилхан том цаг дээр ингээд бүтцэн юу нүүсэж гэнэ үгүй юу гэдгийг бол харна. За тэгээ энэ чэнэс ингээд бүтцэн ингээд үүсэж гэнэ харсан чинь энэ ч бол юм байхгүй. Энэ дунд бол нэг баг зэрэг бас Gartley butterfly-тай ойролцооны хэмжээний бол харагдчихэв. За тэгээд энэ хавцаа бол бас яг харагдахгүй. За тэгээд энэ дунд хэсгийг бол энэ хэсэгт X, A, B, C, D гэдэг ч юм уу тийм тиймэрхүү байдлаар бол үүсгээд би бол
зураг бэлтгэсэн байгаа. Гэхдээ бол хэдүүлээ ингээд зүгээр шууд энгийнүүдээр ингээд харъя. Энэ аргачлалыг бол олон дахин зурах тусмаа зүгээр энгийнүүдээр ингээд өөрөө ингээд толгоонд бол өөрөө нэг гарт ороод ивгтэн тий монголоор бол тэгээ суучдаг байгаа. За тэгээд арай өөр нэг юун дээр бол гаргаад ирээд харахад бол би энэ чинь бэлэн зурцсан байна. X A B C D гэх. За тэгээд Gartley-гийн дагуу бол ерөнхийдөө бол X бол хамгийн дээд зүй байх хэвээр. Одоо энэ сел хийх байгаа Gartley дээр бол тийм ээ. За тэгээд A бол хамгийн доод зэг, за B бол дундаж зэг, D бол B-гээс жоохон дээгүүр байх хэвээр. За тэгээд C бол B-гээс доогуур байх хэвээр гэсэн аргачлалаар бол явдаг. За тэгээд энэ ч хэдүүлээ том цаг дээрээс харах юм бол яасан бах нь ганц л удаа Gartley-ийн юу ашиглагдсан байна. За тэгэхээр бол яг хөө Gartley-г бол ашиглахдаа том цаг дээр бол нэг л удаа ашигладаг тийм юу байна гэдэг бол хөдөлгөө шууд тэмдэглээд авчна гүнзгий түвшинд харж байгаа. За тэгэд энүүнийг хэдүүлээ томруулчихна одоо. Томруулаа би таад нөгөө дийлэрэнгүй байлгах үднэс гэж томруулж байгаа шүү. За ингээд томруулаад ингээд чартаа харахаар хэдүүлэнд нь юу харагдаж байна. Өмнөх нөгөө нэг Gartley дээр бас нөгөө шингэн төлөв хэдүүлээ бас давхарцсан тоогоор ингээд харах юм бол өмнөх нөгөө нэг хааюуда хэдүүлээ ингээд зурчин resistance-тай. За энэ дэр энэ хоёроос бол харахад бол хамгийн дээд зэг бол энэ ч харагдаж байна. За тэгээд энэ дээд зэг дээр бол хэдүүлээ ингээд харахаар яасан бах нь шингэн төлөв бол одоо тэмдэглэж дамжуулах юм тийм ээ. Энэ бол одоо нөгөө resistance бүс. Тэгээд энэ одоо улаанаар тэмдэглэсэн 1.7414 гэсэн бүсдэр бол аюу олон хүн өөрөө одоо stop loss тийм үү гэдэг юм одоо buy stop гэдэг юм уу sell limit гэдэг юм өөрсдөө аюу их ордерыг бол оруулж тавьж байгаа гэж бол хэдүүлээ тэр ойлгох нь тийм ээ. За тэгээд зүүн дээр булангаас rectangle гаргаж хэдүүлээ одоо энэ чинээс нөгөө шингэн төлөвийнхөө гаргаад тэр зурчин. За шингэн төлөвийн маань орон зай бол одоо ингээ харагдаж байна тийм ээ. За энэ өнгөн жоохон өөрчлөгдсөн байгаа маань яаж байгаа гэхээр энэ нөгөө Gartley-гийн юутай давхарцсан тоогоор ингээ гарч ирэхээр бас жоохон өнгөн ингээ жоохон өөрчлөгдөж байгаа. Тэрийг бол битгий анзаараарай. Энэ бол нэг тийм чухал юм биш. За хамгийн гол нь бол хэдүүл одоо гол анхаарлаа энэ тэгш өнцөгт одоо энэ зурсан тийм ногооноор зурсан хэлбэр дээрээ болон энэ resistance хэсэг дээрээ тавих юм бол Gartley гэсэн аргачлал дээр бас адилхан шингэн төлөв ингэж хослуулж орж болдог бах нэ гэж хэдүүлээ бас харах хэрэгтэй. За тэгээд энэ өмнөх хоёр энэ хай одоо гэдэг юм те энэ хэсэгтэр бол мэдээж хэрэг маш олон хүн өөрсдийнхөө юу гэдэг stop loss, sell limit, buy stop гэсэн ордоор тавьчихдаг. За тэгээд энэ улаанаар тэмдэглэсэн resistance хэсэгтэрээс хүмүүс ингээ хурж ирээд ингээ яг ингээ давах үед хүмүүс break out хийж ин те ерөөхдөө бол дээшгээ улам өсөх нү гэсэн үднээс өөрсдөө buy stop гэсэн ордоор бол энэ ч ингээ оруулаад тавьчихдаг. За тэгээд тэрний дагуу бол нөгөө нэг institutional trader-ууд одоо нөгөө том компани трейдерүүд те тэр өмнөх нөгөө нэг Fibonacci дээр ашигласан аргачлалын дагуу нөгөө нэг хүмүүсийн stop loss тэгээд buy stop гэсэн ордор бол триггер хийчихэд буцаж байгаа бол энэ ч ингэж харагдаж байна. За тэгээд дээшээ хажуу дээшээ болгоод харах юм бол бас адилхан те шууд огцсон ингэж буурсан байдалтай харагдаж байгаа. За тэгээд огцсон буурж байгаа хөдөлгөөнүүд те огцмоор хүчтэй буурж байгаа хөдөлгөөнүүд бол ерөөхдөө компани institutional trader-уудын market manipulation гэдэг нь бол явагдсан юм байна. Яг нэг удаа яриадсан чи хоолож байгаа сууж. За тэр яг тэгээд гол нь тэгээд та хэд бас нөгөө нарийн мэдээлэл нь өргөж байгаа. За тэгээд энэ ч хэдүүлээ бас давхар нөгөө нэг Gartley ашиглаж чинь. Тэгээд Fibonacci-гийн шингэн төлөв ашиглаж чинь тий. За тэгээд энэ хоёр маань нийлээд ерөөхдөө бол ингээд нэг гүнзгий шатны тий. Түвшний анализ ингээд дүгнэлт болоод явчихж байгаа. Тэгээд энэ чэнэс хэдүүлээ харахад бол Gartley-гийн D зэг дээрээс бол одоо ингээд буурхан. За тэгээд улам дийлэрэнгүй болоход харъя гэх юм бол шингэн төлөвийнхөө resistance зураад өмнөх одоо хай юу штэ хай зурчин готлаа дараа нь одоо юу гэдэг шингэн төлөвийнхөө орон зайг одоо тийм одоо rectangle буюу тэгш өнцгт хэлбэрийн орон зай үүсгэж тавиад за тэнцэнэ бол бид хэд юу гэж бодох вэ маш олон хүмүүс мянган одоо трейдерүүд ирэхэд бол sell limit гэдэг юм уу buy stop гэдэг юм уу эсвэл stop loss ирэхэд бол ээж тавьсны дүнд маш их хэмжээний мөнгө бол хоригдлогдсон. За тэр хөндлөгдсөн мөнгөн дээр бол institutional trader-ууд өөрсдийнхөө тийм боломжийг ашиглаад одоо маркетыг богино хэмжээнд хөдөлгөчөөд хөдөлгөснийхөө дараа ингээд хүчин буцаж доошлоод бол ингэж ашиглал гаргаж авдаг байна гэдээ бол ойлгож авлаа. За тэгээ та бүхэн яг энүүний дагуу бол иймэрхүү байдлаар тийм эхлээд Gartley зурчин дараа нь Gartley-ийнхаа хаяа зурчин тийм. За тэгээ хаяа зурсныхаа дараа liquid area буюу шингэн
орон зайгаа зурчин. За тэгээд шингэн орон зай дээр ерөнхийдөө бол хүмүүсийн сэтгэл зүйтэй. Энэ ч бол маш олон хүмүүс трейдерүүд орж ирээд buy stop sell stop ерөнхийдөө бол алдсан болж байна гэж бол монголоор тий одоо юу гэдэг хөгжилтэй байдлаар явах юм бол ер нь бол өрсөлдөө болж байна гэж хараад за тэгээд энэ чинээс бол нарийн дүгнэлтэд тавьчих гутлаа сэл хийгээд тэгээд өөрөө ашиг гаргаж авч болох тиймэрхүү аргачлалыг бол одоо ингээд зааж байна. За тийм байна. Тэгээд хэдүүл одоо хасгаа дараад ингээд нэг жижиг хэсгээд одоо нэг өмнөх зурсан юм удаа гэж. Тэгээд яг энэ чинээс хэдүүлэлт нь ажиглагдж байгаа юм гэх юм бол ганцлуудаа тий энийг бол хэдүүлээ ганцлуудаа хэмжилт хийх юм байна. Тэгээд макро дээр бол ганцхан одоо юу гэдэг 2008 оноос 14 онд ерөөхдөө бол гүнзгий түвшний анализ хийх юм бол 8-аас 14 он 6 жилийн турш ерөөхдөө бол том Gartley Butterfly гэсэн төрсийг бол паттернийг бол тийм ээ консультейт гэж гаргаж ирээд за дээрэс нь хэдүүлээ давхар нэг шинээр сурсан шингэдүүлэх аргачлалыг ашиглах бол ингэж доошо бууж байгаа юм байна гэж бол харж үлээж авах юм байна. За тийм байна. За тэнгуүтлээ одоо ингэж хэдүүлээ юун дээр сая бол макро скейл буюу том цаг дээр ингэж харсан юм чинь фор хаварлаа ч юм уу те одоо дундаж цаг руу ороод хэмжилт хийхээр ямар хуу одоо аашаар шаа юу гэдэг өөр ингэсэн одоо онцгой дүрс хэлбэрийг харуулах нь гэдэг бол харъя. За тэгээд ингээд чартыг хойш нь гүйлгээд ерөөхдөө бол юу гэдэг бэк тест хийгээ те Gartley-ийн дүрсэнд маань орох нь үгүй гэдэг бол харуулна. За тэгээд энэ ч бол би ингээд ерөөхдөө бол зураг тавьчихсан тийм ээ. Gartley-ийн дөрөв бол хэдүүлээ сэл хийх Gartley-ийн аргачлалыг харсан бол одоо энэ ч бол buy хийх Gartley-ийн аргачлалыг харуулсан байна. За тэгээд X, A, B, C, D-ийн гүтлээ buy хийх аргачлал дээр бол энэ ч DX аргачлаас шууд дэш ингээд buy гэдэг юм явчихдаг. За тэгээд энэ хэсгээс ерөөхдөө бол D дээрээс жоохон өсөд ирэх юм шууд buy хийгээд явчихна гэсэн. За тэгээд энэ дээдлийн улаанаар тэмдэглэсэн хэсэг бол мэдээж хэрэг юу байгаа. Одоо юу гэдэг бид нарын одоо ашигладаг trailing profit тийм ээ. За доотлын улаан шугам бол stop loss байна. За тэгээд голынх бол ерөөхдөө order гэж ашиглаж ойлгож авч болох юм. За тэгээд энэ чинээс хэдүүлээ ингээд өмнөх одоо тийм лов гэсэн одоо бүсээ ерөөхдөө ингээд харах юм бол хэдүүлэнгийнх нь оруулсан байгаа ордер маань бол энэ чинээс ингээд орж ийн тийм ээ. Дэшээ. За тэгээд тэр ордроос маань ингээд доошоо энэ маань ингээд хурц ирчээд дээш ингээд эхний ээлжинд бол ороход нэлээ олон трейдерүүд Gartley ашиглаад бол дээш одоо нэг хэдтэй 200 пип бол ашиг авчаад за тэгээд би нөгөө нэг тайд хэлээд яг чарт дээр орохдоо байнгын тийм нэг тогтмол 100 пип ч юм уу 150 ч гэдэг юм тиймэрхүү пипээр бол өөрийнхөө юугаар яг лимиттэйгээр бол ашиг гаргаж авч байгаарэ гэд яриад байдаг юуныхаа яриад байдаг сануулгын маань учир нь ерөөхдөө бол энэ ч ингэж гарч ирж байна. Харахаар ингээд buy хийгээд орцож дээшилчээд за тэгээд энэ чэнэс бол жоохон шунангуутлаа цаашлах юм болов уу гэд орчлоо гэж бодоход энэ маань буцаж хурж ирээд доошгоо болоод stop loss-ыг бол ингээд дарцсан байгааг харж байна тийм. За stop loss-ыг ингээд дарчин гутлаа ингээд дээшилсэн байна. За яг ийм учраас хэдүүлээ бол байнга одоо юу гэдэг юм 150 ч гэдэг юм уу 100 ч гэдэг юм уу PP ашигаа бол байнга гаргаж аваад явчих хэрэгтэй юм байна шүү. Тэгээ энэ жишээгээр бол хараарай. За тэгээд хэдүүлээ одоо энэ чи Gartley зурцсан өмнөх энэ low бол зурцсан тийм. За тэгээд энэ ч бас байна. За тэгээд low зурцсан учраас одоо энэ channel шингэн төлөвийнхөө юу rectangle гаргаж ирж зураад харъя. За энэ ч бол би их ингэж жоохон бүдүүнээр зурсан байна. Ягаад тэгэхээр энэ ч нэг лов энэ ч нэг лов ч гэдэг юм уу те. Ингээд хоёр лов байгаа учраас энэ лов энэ лов гэсэн хоёр ловыг бол энэ ч ингэж буцаж хурж ирээд дарахтаа бол яг одоо юу гэдэг хүмүүсийн stop loss те энэ ч бол энэ тэгшүүн зөв дотор те маш их олон хүмүүс өөрсдөө stop loss болон sell stop гэсэн ортрууд оруулж тавьсан байгаа учраас нөгөө institutional trader-ууд маань хурж ирээд юу гэдэг sell хийж гүтлээ лото оруулж байгаа энэ чэнэс гаргацсан ба шүү дээ. Хүмүүсээ одоо stop loss-уудын триггер хийгээд мөнгөний бол ерөөхдөө гаргаад өөрсдөө ашигаа олж авчаад тэгээ буцаад дэшилсэн байгаа байдалтай. За тэгээд ерөөхдөө бол үнцгий төвчний анализ маань нэг иймэрхүү хэлбэрээр бол ингэж анализ дүгнэлтээ бол хийж явах нь хэдүүлээ ирээдүйд Gartley гэсэн одоо юун дээр стратегиэр ашиглах юм бол. За тэгээд сэтгэл зүйн талаас харах юм бол тийм ээ одоо түрүү хэлсэнчлээ энэ чинээс одоо buy хийсэн хүмүүс маань бол цаашаа ингээд ийшээ явна гэж бодоод ч юм уу те 200 пипээс 300 явна гэж бодоод
trailing profit энэ ч авчиж тавьсан байлаа гэж бодоход энэ маань бол буцаж ингэж буугаад хүмүүсийн stop loss-ыг дарчдаг байна. За тэгээ stop loss-а дарцсан байхад бол хүмүүсийн сэтгэл зүй бол нэлээд хэлбэлцэлтэй байна гэдэг үднээс хэдүүлээ бас анхаарч энэ чэнэс ингэж харж үзэж бас болох нэ дүнэлтэд тавьж тийм ээ. За тийм байна тэгээд. Ерөнхийдөө бол Gartley гэсэн одоо стратегийг бол ашиглаад мөн шингэн төлөвийнхөө стратегийг бол сэтгэл зүйн талаас нь ашиглаад нэг иймэрхүү хэлбэрээр эх 7 хоногудад та бүхэн бас давхар нэг Gartley-га болон Fibonacci гэсэн стратегиудаа тийм нэг иймэрхүү хэлбэрээр back test хийгээд ингээд үзээд явах юм байна. Тэгээд олон дахин үзэх тусам та бүхний одоо юунууд тийм аргачлалууд бол сайжирна. За тэгээд өөрсдөө бас чарт дээр ингэж зурж үзчихэд хэрэг өөрсдөө зөв буруу үгүйгээ мэдэхгүй байгаа бол ингэж зургуутлаа скриншот хийчихэд багш руугаа нэг чатаар явуулж байгаа. Тэгээд багш нь бас харж үзэж байгаа. За тэнд нь юу байсан бэ? Энд нь юу байсан бэ гэдэг нэг математикийн томьёо шиг те бас нэг жоохон засч өгч болно. Тэгээд тийм байгаа шүү. Тэгээд үгүйсээ сурж байгаа хэрэг юу вэ? Багштай онлайн байж байгаа хэрэг юу вэ? Хэдүүлээ бас хоорондоо ингэж асууж юу яаж бас давхар сайн суралцснаа. Тийм байна. За тэгээд ерөнхийдөө бол Fibonacci-г ярьчлаа, Gartley-г ярьсан. За тэгээ одоо head and shoulder гэсэн стратегийн талаар ерөөхдөө бол бас давхар тайлбарлаад өгье гэж бодож байна. За head and shoulder дээр бол яг нь Great British Pound дээр юун дээрээс юу гэдэг модель дээр бол гаргаж ирэхээр ерөөхдөө бол head and shoulder бол нэг харагддгүй. Энэ хослол дээр маань бол тийм болохоор хэдүүлээ одоо арай нэг ондоо head and shoulder-тай хослол руу орё гэж бодож байна. За тэгээд тэр хослол маань ерөөхдөө бол USD Japanese yen гэсэн хослол бол байгаа. За энийг бол би нэг macro scale гэдэг дүнэлттэй бол нэг сарын өмнө нэг пэйж уудсныхаа чарт дээр macro scale дүнэлтийг нэг Japanese yen дээр бол оруулж ирж санаж байна. За тэрнийхээ дагуу энэ ч бол head and shoulders-ыг бол ингээд өмнө нь ингээд бичээд тавьсан байгаа. Тэгээд чарт бол гаргаж ирэнгүүтлээ хэдүүлээ те давтагдж байгаа юмнууд нь бол support resistance-ийг зурж байгаа. Тэнгүүтлээ шууд ингээд оруулаад тавиад явчихдаг байгаа. За тэгээ ногооноор бол ямар хуу арга ашиглаж нэг дүнэлт хийхээс шалтгаалаад энэ ч бол би ерөөхдөө бол консультейт хийж байгаа бүсүүд харах шаардлагатай байсан учраас ингээд консультейт бол ингээд бүртгээ тавьсан. Энэ бол шингэн төлөв биш шүү. Зүгээр нэг хүмүүсийн консультейт хийж байгаа юм л харуулах гэдэг тавьсан байгаа. Ногооноор тэмдэглэсэн байгаа. За support resistance-ийг бол яг нөгөө их хэмжээний одоо юу гэдэг олон тоогоор давтагдаж хүрсэн нэг хавьд тоогоор тавьсан. За тэгэхээр энэ support resistance-ууд бол ерөөхдөө шингэн төлөв их гэж ерөөхдөө бол харж болно. За тийм. За тэгээд хамгийн ихний head and shoulder бол энэ ч ингэ те зүүн талын болонд бол харагдаж байна. Зүүн талын болонд те head and shoulder. За тэгээд head and shoulders гэдэг стратеги бол ерөөхдөө бол их энгийн стратегид ордог. За тэгээд энэ ч бол бас яг нэг шингэн төлөв давхар нэг оруулаад харна гэхээр бол энэ бол шингэн төлөвтэй бол нэг харьцуулагддаг. За гэхдээ нэг талаас бас шингэн төлөвтэй хэрвээ харьцуулж үнэхээр харьяа гэх юм бол бас ямар хуу арга харж болох вэ гэдгийг бол би одоо та бүхэн тайлбарлаж өгье. За тэгэд энэ ч бол шингэн төлөвийн биш head and shoulders дээр хоёр талынх нь мөрөн нээж ингээ харагдаж байна тийм ээ. Хоёр талд нь эхний мөр, за дараагийн мөр, тэнгуүтлээ толгойтой тийм ээ. За тэгээд толгойг нь хэдүүлээ бас энэ онцолж харах хэрэгтэй. Одоо ингээ толгойг нь ингээ онцолж хараад байх юм бол өмнөх хэсгийн тийм өмнөх энэ хэсгийн одоо юу гэдэг энэ хэсэг дээр бол resistance тавьж байгаад тэгээд толгойг нь тавьсан хэсэг дээр бол ингэ тавьчихна. За тэгээд толгой маань хурж байгаа тэр одоо орон зай ч юм уу тэр хурж байгаа resistance одоо тэр хэсэг бол ерөөхдөө бас хутга учиртай. Тэгээд шингэн төлөвтэйгээ ерөөхдөө бол хослсон байдлаар явдаг. За тэгээд толгоогоо очиж хурж байгаа газрыг ерөөхдөө бол та бүхэн ингээ харчаад head and shoulders үүсэх юм болов уу гэж байгаа газраа бол толгоогоо хэмжиж одоо тий олж чадахгүй байгаа бол ерөөхдөө өмнөх одоо оройг нь харж байгаа өмнөх оройг дээр нь ерөөхдөө бол ихэнхдээ head and shoulders дээр бол юу гэдэг шингэн орон зай бол байж идэг. За тэгээд тэр шингэн орон зай дээр авчин sell limit-д тавьчих бол толгойг нь ерөөхдөө бол snipe хийж барьж авах боломжтой гэж бол харж байна. За тэгэхээр энэ ч бол харамсалтай хэдүүлэн дээр бол тий одоо өмнөх одоо орой гэдэг бол нэг энэ хавцаа тий энэ хавцаа бол яг хурж ирээгүй харагдаж байна. За энэ үнийг бол яхах устгах. За тэгээд энэ хэсгийн одоо энэ гол баруун тийшээ нэг жоохон голдоо байгаа хэсгийн head and shoulders хэсэг бол харагдаж байна. Тэ ихний мөр, толгой, за тэгээд мөртэй. За тэгээд ерөөхдөө дүрсүүд маань заавалчгүй те тийм амир нөгөө юу гэдэг тийм төгс байх албагүй. Энд чинь бол нэг мөр нөгөөт төгсөө жоохон дээр ч юм уу тийм хөө байдалтай. Гэхдээ л ерөөхдөө бол
бүтцийн хувьд бол хайдан шолдорс бол үүссэн байна гэж харж байгаа. За тэгээд толгоо бол ингээд дээрээс сумтаа доошо буудсан. Дээдлийн бүдүүн улаан бол ерөөхдөө шингэн төлөвт хүрсэн байна. За тэгээд энэ дээр нь хэдүүлээ яг нөгөө тэгшин зөвхт хэлбэр юм те. Шингэн төлөв зураад үзчихэ. За ингээд зурхаар бол те энэ хайдан шолдорс юм а толгоо бол давхарцсан тоогоор хэдүүлээ. Нөгөө данга хайдан шолдорсоос гадна нөгөө шингэн төлөвтэй харьцуулаад үзэх юм бол өмнөх одоо нөгөө юу гэдэг buy stop sell limit ч гэдэг юм одоо stop loss ч гэдэг юм те. Тиймэрхүү ордер ихтэй газар дээр яг хурж ирч нөгөө толгоогоо тавьчаад тэмүүтлээ буусан байгаа байдал бол ажиглаж байна. Тэнгүүт нь бол энүүнээс харж агаад хэдүүлээ бол те яг нөгөө чарт дээр бол хайдан шолдорсон юм аа. Толгоо бол ихэнхдээ юуны шингэн төлөвийн орон зайд бол очиж хурцээд буудах юм байна гэдэг бол хэвлээ олж харж авлаа. За тэгээд та бүхэн бас цаг тавьж байгаа учраас энэ үнийг бол бас яг бүр гүнзгийтэй жижиг цаг дээр ороод харсан ч гэсэн адилхан байгаа учраас нэг иймэрхүү хэлбэрээр ихэд бол цаашаа ашиглаад явж болно. Тэгээд өөрсдийнхөө ашигладаг чарт дээр бол эх 7 хоногт бас ганц 2 дүрс зурж үзээд тэгээд шингэн төлөвийн орон зайг бол хараад тэгээд яваарай гэж хэлэх байна. За тийм байна тэгээд. За дараагийнх дээр бол Daily Star Hammer гэдэг юм байна. За тэгээд Daily Star дээр бол юу яаж еврого буцаад нөгөө Great British Pound гэсэн чарт руу орч. За тэгээд Great British Pound гэсэн чарт дээр бол Daily Star Hammer гэдэг бол ихэнх тохиолдолд нөгөө daily дээр гарч ирдэг. Daily дээр тийм ээ. За тэгээд хэдүүлээ daily дээрээс яагаад их тохиолдолд гарч ирдэг вэ гэхээр яг Daily Star нөгөө Hammer гэдэг нөгөө хамтд нь хилээд байгаа учраас нөгөө зарим тохиолдолд тэр нэг од шиг хэлбэртэй ч юм уу нэг иймэрхүү од шиг хэлбэртэй. За зарим тохиолдолд болохоор нэг алхах шиг хэлбэртэй тий. Тэгээд нэг иймэрхүү доошоо харсан алхах шиг хэлбэртэй байдлаар гарч ирээд байдаг. За тийм болохоор энэ маань ерөөхдөө бол хоёулаа яг хэлбэр төрсөн ялгаатай ч гэсэн гол утга нь ерөөхдөө бол адилхан. Тэгээд daily цаг дээрээс харж байгаа 7 хоног ихний өдрүүдэд ерөөхдөө нэг иймэрхүү алхах хэлбэрийн ч юм уу эсвэл од хэлбэрийн төрс үсэдээ буцчихдаг гэж ерөөхдөө бол их нөгөө нэг трейдерүүд те туршлагатай арилжаач бол авч үзээд яваад. За тэгээд хэдүүлээ энэ юуг нь одоо итлээ back test гэдэг тийм ээ. За энэ хэсгийн алхам юуг бол ингээд харъя. Ингээд тавихаар бол те. За ингээд энэ маань ингээ хөрсөн байгаа хэсэг нь бол ингээ ажиглаад харах юм бол өмнөхтэй шуумаа дагуулж байгаад өмнөх юугаа харах юм бол өмнөх одоо Fibonacci-гаар харах юм бол бас нэг 61.8 гэсэн бүстэр бол ингээ гараад ирсэн байна. За Fibonacci-гаас гадна resistance буюу lower юм уу топ эсвэл нөө high low гэж ярьдаг шүү. Тэрний дагуу энэ бол хамгийн low гэсэн бүстэр бол шингэн төлөвийн тийм энэ хэсэгтэр бол ихэнх хүмүүс нөгөө stop loss тавьсан байгаа хэсэгтэр нөгөө од гэрсэн дүрс маань одоо алах буюу хаймар тийм дүрс маань ингэж хурж ирж үүсээд бас нөгөө буцаад дэшил зогцсон дэшсэн байгаа гарч байгаа. За тэгээд тэрийг нэг хэдүүлээ юу яа. Бас нөгөө нэг rectangle үсгээд бас тэгээд арай л толгойд нүдэнд бас нэг арай л ил байх үднэс ингэж шууд тэмдэглэж тийм. За тэгэхэд ингээд юу яхаар нөл арай жоохон ажилттай шиг. За тэгээд ингээд харахаар бол өмнөх энэ лоогоо юунаас ингээд дээшилсэн байна. За давхар энчнээс ус ингээд нүдээр ингээд ажиглаад харах юм бол Fibonacci-гаас ингээд харцсан байна тийм ээ. Энчнээс энэ хоёрын оронд ингээд тавихаар яг 61.8 гэсэн удаа харж байгаа. 61.8 гэсэн бүсдээр хуржээ давхар одоо алхах хаймартай үүсгээд тэгээ шингэн төлөв бас давхар яваад 3-3 нөгөө нэг баталгаажуулаад яваас учраас энэ чинь бол нэлээд баталгаатай дэше явсан байдалтай бол харагдаж байна. За тэгээ та бүхэн бол иймэрхүү 3 удаа давтагдаж те 3 аргачлалын дагуу ингэж давтагдсан өндөр бол юу яаж болох вэ ингээд нэлээд юу гэдэг одоо ихтгэлтэйгээр өөрийнхөө ордер оруулаад бай хийгээд ирэхэд бол дэше явуулж болох нэ гэсэн одоо юу оруулж байна. За тэгээ нэг иймэрхүү байдлаар бас хайдан шолдорсон бол зураад тэгээ шингэн төлөв нь бас давхар хажуудалтан зураад ирэхэд бол бай одоо байт юм уу сел байт юм уу тэгээд ирэхэд бол хийгээд явчихдаг байгаа. За тэгээ энэ ч бол бас тий алах буюу од үүссэн байна тий. Яг сарын эхний нөгөө юм дээр сарын эхний өдрийн шилжилтийн хэсэгтэр бол бас од үүсээд доошо буусан байдалтай. За тэгээд энэ маань бас дахиад давхар ингээд харах юм бол юугаа өмнөх хайтайгаа ингээд тий өмнөх хай маань бол энэ ч байхад тэг үгтэй тий хай тэр бол хурж ирчээд одоо энэ маань бол хурж ирж триггер хийж буцахтаа бол бас нэг алах хэлбэрийн од хэлбэрийн төрс үүсгчээд доошо бууж байгаа байдалтай.
За тэгээд тэрүүнийг нь бол бас rectangle үүсгээд нэг зурж хэмжиж үзэж байгаа гэдэг юм уу. За энэ хавцаанаас ингээд хэдлээ тэмдэглээ гэдээ харах юм бол энэ жижиг од дүрс маань бас шингэн төлөвтэйг бас ингээд давхартаж те ингэж явж яддаг байна. Тийм байна. За тэгээд ерөөхдөө бол од дүрсийг бол ингээд хэдүүлээ би ингээд заагаад өгчлөө. Энэний дагуу ингээд бүх заасаа аргачлуудаа та бүхэн өөрийнхөө ашигладаг те сонирхдаг чарт дээр хойш нь гүйлгэж жагаад 7 хоногийн эхний өдрүүд ч юм уу те daily цаг дээр бол ялангуяа энэ Alzheimer гэсэн аюуг өмнөх хаяах нь юу supporter system-ийг зурж жагаад за шингэн төлөвийнхөө тэр нөгөө тэгш өнцгтөө зурж тавиад за тэгээд тэнцэнээс ерөөхдөө бол дүнэлтээ хийгээд тэгээд яваарэ. Тэгээд туршлагаж чад явна гэсэн. За тэгээд дараагийн хамгийн сүүлийн 7 хоногт заах тэ одоо нөгөө авсаргаж заах одоо нөгөө практик тал дээр ерөөхдөө бол ярих юм бол тренд байна. За тэгээд тренд бол бас жоохон юутай. Юу гэдэг их олон янзын тренд явагддаг. За одоо энэ дээр бол ингээд зүгээр хажуу тийш явж байгаа тренд харагдчих тий. Зүгээр тийш доошоо дээрээ нөгөө юутай доороо юутай гэдэг. За энэ иймэрхүү хэлбэрийн одоо юу үүсэх юм бол яах вэ гэдэг бол та бүхэнд бас юу яагаад хилээд явчих гэж бодож байна. Ингээд хамгийн дээдлийн доотлын тий олон дахин хүрсэн газруудыг нь бол ингээд тэмдэглэждэг. За тийм ээ. Тэнгүүтээ хэдүүлээ харах уу. Одоо ингээд харахаар хамгийн ихний энэ зүгээр одоо ингээд хажуу тийшээ явж байгаа тийм. Ер ингийн ингээд ташуу биш одоо ингээд тренд гэх юм уу. Одоо иймэрхүү хэлбэрийн дүрсээр бол ерөөхдөө дээд талаас нь сел хийгээд доод талаас нь бай хийдэг шүү дээ тийм. Ингийн аргачлалаар бол за тэгэхдээ давхар ус хэдүүлээ нөгөө шингэн төлөв оруулаад харах юм бол яг тэр нөгөө нэг юуны доогуур нь тэр давж гарч байгаа тэр хэсэг шүү дээ энэ хэсэг. Давж байгаа энэ хэсэг дээр бол маш их хэмжээний юунууд үүссэн байдаг. Одоо юу гэдэг stop loss гэдэг юм уу, buy stop, sell stop ч гэдэг юм те. Тиймэрхүү хэмжээний шингэн төлөвийн орон зайнууд үүссэн байдаг. Энэ болохоор дээрэж доорож адилхан байдаг. Тэгээд энэ хэсэг дээрээс ерөнхийдөө ихэнхдээ нөгөө sell хийх юм уу, buy хийж орж ивэл ерөнхийдөө бол зүгээр байдаг. Энэчнээс бол харах юм бол ихний ээлжинтэй үржирчээд явах. Тэгэлээ энэчнээс нэг buy юм уу, энэчнээс sell ч гэдэг юм уу. Нэг иймэрхүү байдлаар бол хажуу тийшээ явж байгаа юм дээр бол ингээд ураадлаад харчдаг. За тэгээд доотлын энэ юун дээр бол хэдлээ оруулаад ингээд харахаар энэ stop loss нь бол нэлээд доошлоод олон дахин хүрч байгаа газраас нь харж байна уу. За тэгээд энэ дээр бас дахиад нөгөө шингэн төлөвийнхөө орон зайг бол оруулаад харахаар тийм ээ. Одоо ингээд ил болж гарч байна. Одоо энэ ногооноор тэмдэглэсэн байгаа энэ хэсэг бол ерөөхдөө хүмүүсийн нөгөө stop loss, sell stop, buy stop ч гэдэг юм уу тийм. Buy limit ч гэдэг юм уу. Маш их хэмжээний хүмүүсийн ордер орж ирсэн байгаа газрыг ерөнхийдөө бол institutional trader бол одоо ингээд хурц ирээд яг триггер хийчихэд тэгээ буцаад дэвшсэн байгаа байдалтай харагдаж байна. За дээрээ ч доорж адилхан ингээд зурж болдог. За тиймэрхүү байгаа. Тэгээ та бүхэн иймэрхүү хэлбэрээр хажуу тийшээ явж байгаа трендийг бол ингэж иймэрхүү хэлбэрээр анализ хийх юм. За тэгээд өөрөөр ерөнхийдөө бол мөрөө хажуу тийшээ нөгөө дахир хэлбэрээр явж байгаа тийм иймэрхүү ч гэдэг юм тренд байдаг. Тэрүүнийг бол одоо ондоо юм дээрс харъя гэж бодож байна. За энэ ч бол яг хойд үлээ. Төрөний сайхан болсон юм дээр бол бас трендээ ярьч бол зүгээр юм болов гэж бодлоо тий. Одоо энэ чинээс. За трендээ үз эхлээд зуръя. Хажууд баруун дээд болгонгаас энэ хэсэг хүртэл ч юм уу тий. Тренд ингээд зурчлаа. Яг оройг нь бас тэмдэглэж тий. За ингээд оройг нь тэмдэглээд ингээд дээшээ явж байгаа тренд юм аа тий. Трендээс ингээд гарч ирж байгаа, илүү гарч ирд ингээд. Ерөнхийдөө бол тренд дээр яг тийм төгс хэлбэрийн тренд бол хай явагддаг. Гэхдээ ихэнх тохиолдолд бол тренд дээр дандаа нэг өөрийнхөө доотлын, дээд доотлын supporter system-уудаа байг нөгөө давж нөгөө нэг тест хийж чаддаг, буцаж дэвшилдэг. За тэгээд ерөнхийдөө бол эндээс хэдүүлээ бас нөгөө шингэн төлөв юу гэдэг оруулаад ингээд харьяа гэж бодох юм бол яаж явах вэ гэхээр энэ нэг жоохон өндөр цаг дээр оруулж байна. Өндөр жоохон нөгөө нэг юу хэмжээний том цаг дээр тийм ээ. За тэгээд том цаг дээр оруулаад хэдүүлээ шингэн төлөв зурхтаа одоо давхарцсан тоогоор одоо юу гэдэг энэ трендтэй хавсаргаад бас өөрсдийнхөө нөгөө сурсан аргачлалуудыг хавсаргаж яаж ашиглах вэ гэдгийг одоо яах юм бол
хоор хааварлаа дээр ингээд оруулаад харахаар өмнөх одоо энэ хай хэсэг дээр тий одоо эн чинь бол шингэн төлөв үүссэн байгаа тий. Энэ бол нэлээд том хэмжээний спорт resistance байгаа. Тэгээд тэрний дагуу хүмүүс ихэнхдээ өөрсдийнхөө нөгөө нэг юу гэдэг stop loss sell limit гэдэг юм одоо шингэн төлөв үүсгээд байгаа тэр орон зайг бол гаргаж ирдэг. За тэгээд тэрний дагуу бол яг энэ хэсэг дээр ингээд харахаар бол хурж ирчээд тэгээд юуны трендийн маань нэг оройгоос доошоо буцаж буусан байдал ажиглагдаж байна тийм ээ. За тэгээд энэ маань бол ягаад баталгаатай байна вэ гэх юм бол хоёр ахиад автагдчихж байна. Нэгэн дээр нь бол трендийн маань эхний хай бол ингээ гарч ирж байна. Хоёр дахь дээр нь бол өмнөх нөгөө нэг resistance хэсэг маань автагдж байна. Дээрээс нь нэмээд шингэн төлөв маань ингээ харагдчихдаг байна. За тэгээд энэ ногоонор зурсан энэ тэгш үнцгт бүс маань ерөөхдөө бол хүмүүсийн тийм stop loss-ууд байгаа учраас нөгөө market manipulation гэдэг institutional trader-ууд маань очиж нөгөө trigger хийж одоо ячаад тэгээ буцаад буудаг байна. Тэгэхээр яг энэ хэсэг дээрээс бол хэдүүлээ шууд ингэж нөгөө анализ дүнэлтээ хийж байгаа доошгоо юу гэдэг 100 pp тийм үү тийм аргачлалаар бол яаж. Тэгээд энэ үнийг жижиг хэсгээд одоо энэ талаас нь ингээд одоо харах юм бол хэдүүлэнгийнхэн трендээс хаанаас нь яаж орох вэ гэдэг одоо орон зай бол гарч ирж байна. Тэгээд хэдүүлээ бол энэ хавцаанаас ингээд ерөөд бол орчдөг байна. Тренд дээр тийм ээ. За тэгээ бууж байгаа тренд дээр бол бас адилхан өмнөх нөгөө нэг лово тэмдэглэж авч байгаад бас адилхан ногоон зураасаа тавиад одоо юу гэдэг resistance-а тавьж байгаад тэгээ тэрнийхээ доотлолт одоо энэ бол дээдлэлт нь нөгөө нэг хүмүүсийн stop loss-ууд байгаа учраас тэр нэг тэмдэглэж байгаа. За тэгээ юу дээр бол доотлолт нь байх нь доошоо явж байгаа тренд дээр бол тийм ээ. За тэгээ нэг иймэрхүү байдлаар ер нь бол юугаа тренд болон тий Gartley, Butterfly, Fibonacci гэсэн аргачлалууд төр шингэн төлөвийг давхартуулж тийм ээ. Олон дахин юу яаж back test хийж одоо ерөөхдөө бол ашиглаж болдог. За тэгээд олон аргачлалууд нэг дор ингээд за эн чинь бол одоо ерөөхдөө бол нэг тийш явах чинь гэсэн тийм одоо юу гэдэг дүгнэлтийг бол өгч ивэл тэрэн дээр бол ингээд яг чартахад дагуу баталгаатай тэр дүгнэлтээр бол өөрсдөө buy sell хийгээд явдаг байна. Тэгээд улам нэмээд тэгээд дээрээс нь давхартлаад өөрсдийнхөө нөгөө нэг тэ risk reward ratio төлөвлөгөөнийхөө дагуу төлөө явах юм бол ирээдүйд бол нэлээд ашигтай ажиллана гэж бол багш нь бол үзэж байгаа. Тэгээд та бүхэн юу ч гэсэн эхний ээлжинд бол энэ үнийг давхартуулаад тэ бүгднийг туршиж үзээд туршлагачаад тэ чарт дээр олон дахин зурж үзээд тэгээд бол туршлагаччих. Тэгээд энэ сартаа бол яг энд нэрээ бол онлынхаа практикаа гамнуудыг үзчихэд за тэгээ дараа сараас үргэлжлүүлэн сурах гэж байгаа хүмүүст нь бол улам гүнзгийрүүлээд кейс стадинуудаа бүр одоо юу гэдэг өөр олон янзын тийм нөхцөл байдал дээр ямархан байдаг вэ гэдэг бол бүр ингээд улам дэлгэрэнгүй болоход бол яриад явах нэ. За тийм байна. За тэгээд ерөөхдөө бол ингээд слайд маань бол дуусж байгаа. За тэгээд өнөөдрийн заах хичээл бол ингээд дуусч байна. Тэгээд та бүхэн өнөөдөр тий бүх аргачлалуудыг нэг нэгээр нь шингэн төлөвтэйгээ хавсаргаад тэгээд ерөөхдөө бол сурах юм байна. За тэгээд би нүг бол одоо мэйлээр та бүхэн рүү явуулчихсан. Тэгээд та бүхэн гэртээ юугаар чартаа гаргаж ирээ тест хийгээд үзээрэй. За тийм байна. Тэгээд сургалтынхаа эх сарын төлбөрийн талаар сая ихэндээ л ярьсан тий 50,000 төгрөг өнгөлөө 100,000 төгрөг болж байгаа гэдэг. Тэгээд дараа сар үйлчлүүлээд сурах хүмүүс нь бол юугаараа пэйж утасныхаа чатаар нөгөө нэг тэнцээ бичигдсэн байгаа дансаараа мөнгө шилжүүлээ сургалтын төлбөрөөр шилжүүлээд тэгээд скриншот хийгээд тэгээд явуулсны дараа бол дараа сард сурах хэрэг нь бол баталгаажуулалт явах юм байна. За тийм байна. Тэгээд та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Баяр та.